Аа яа. Дараагийн хоол. Хоёрдугаар хоолын Beauty Bed. Бай. За, Red Tibet нь тэндээс эхэлнэ. Манай хүмүүс өчигдөр нэг дисгээ тийшээ шидээд нуур руу оруулсан. За, хоёрдугаар хоолын Red Tibet. Хоёрдугаар Red Tibet. За, сагс маань тэнд харагдаж байна. Одоо хоёр дахь өдрөөс бэлтгэлийн шидэлтээ хийж байна. Тэнд боллоо. Нэлээ од болчихсон. За, хоёрдугаар хоол, хоёрдугаар шидэлт. Ээ хөөс. Хоёрдугаар хоолын гуравдугаар шидэлт явагдаж.